хэдүүлээ одоо тоглоомд дуу оруулцгаая. Ямар дуу оруулах вэ гэхээр энэ шоу маань шалаа мөргөд өгөх юм бол нэг дуурдаг. Тэгээд тоглож явах явцад багнаа бас мөрөх юм бол нэг дуурдаг. За тэгээд үхэхдээ нэг дуу ордог. Мөн энэ багнаа давангууд бас дуурдаг. Нийт ийм 4 дуу оруулцгаая. Тэхийн тул хэдүүлээ Sounds гэдэг фолдер үүсгээд тэрэн дотроо дуунуудаа хуулж хий. За энэ дотор хуулах нь байна. Энэ миний өмнө нь ашигласан бэлэн юм аваад хуулчих. За ийм 4 дуу байгаа. За энэ дуунууд маань ороод ирлээ. За энэ үхдэг нь байна. Энэ пайпа мөрөгдөг нь байна. Энэ оноогоо давдаг нь байна. За энэ болохоор нисдэг нь байна. За тэгвэл хэдүүлээ одоо код руу гарцгаая. Game assets дотор аудио клипүүдээ пабликаар зарлаад өгье. Аудио дай маань өгөхөд ажиллана. Хит бол багнаа мөргөхөд ажиллана. Point гэдэг нь багнаа давах юм бол ажиллана. Wing гэдэг нь болохоор доошоо шууд газраа мөрөх юм бол ажиллах байгаа. Level script руугаа ороод audio source гэдэг хувьсагч зарлая. Audio source game object үүсгэх create sound object гэдэг функцийг зарлаж өгье. Энэ дотор audio source sound гэдэг game object-ийг үүсгэж өгье. Өмнө нь үүсгэсэн audio source гэдэг хувьсагчтай саяны шинэ үүсгэсэн game object-ийнхаа audio source-ыг авах функцийг бичье. Тоглоомыг анх эхлэхэд sound object-ийг үүсгэх ёстой учраас awake дотор энэ функцийг дуудаад өгье. Одоо хэдүүлээ pipe-ад авсан тохиолдолд дуурах тэр хэсгийн кодыг хамтдаа бичье. Audio source play one shot энэ болохоор дотор нь бичсэн саундыг дуургадаг ийм функц байгаа. За тэгээ game assets-аас audio point аудио клипийг ажилуулна гэд биччихье. Үлдсэн 3 саундыг bird script дотор бичих учраас audio source хувьсагчаа зарлаад өгье. Level script-дээр sound гэдэг game object-ийг нэгэнд үүсгэж гисэн учраас энэ audio source-д game object find гэж sound гэдэг game object-ийг хайж болоод тэрнийхээ audio source-ыг авъя гэд бичье. За тэгээд шоу маань ямар нэг юмтай мөргөлдөөд game over болж байгаа энэ on trigger enter 2D функц дээр очоод шал мөргөх болон pipe мөргөхөд хоёр урд дуу гарах учраас if нөхцөл шалгая other tag гэх юм бол тухайн game object-ийн tag нь ground буюу газар байх юм бол game assets-аас audio die гэдэг саундыг дуургая. Хэрвээ ground биш pipe байх юм бол audio hit гэдэг саундыг дуургая. Одоо хэдүүлээ scene руу орцгоё. Саяны зарлж өгсөн public хувьсагчуд давтгын оноож өгье. Үхдэг аяыг холболоо. Мөргөл pipe-ад авах юм бол нисвэл. За ингээд хамтдаа ажиллуулад үзье. За хэдүүлэнгийн sound гэдэг энэ game object үүсчихсэн байна те. Одоогор бол аудио клип нь хоосон байна. За тоглоод үзье. За сая сонсон те. Эхлээд нэг tab дарангууд ямар ч гэсэн дээшээ өсөрж байгаа нь сонсогдож байна. За ингээд сонсогдож байна. Ингээд дабл ингэж дуурах нь байна. За багнаа мөргөж үзье. За ингэж дуурах нь байна. За хэрвээ зүгээр шууд доошо газар мөргөчвөл газар мөргөнгут яг нөгөө энэ багнаа мөргөдөхтэй адилхан дуурайдаад тэр хэдүүлээ нэг tag зарлж өгсөн тэрийгэ ground гэдэг tag үүсгээд өгчээ.
Тэгвэл арай өөр дуурах хэрэгтэй байгаа. За одоо ажиллуулад үзье. За багнаа мөрөхөөр ингэж дуурна. За энэ доошогоо шууд газраа мөргөл ингэж дуурж байна тий. Ингээд нийтээр нь бол 4 дуу байгаа. За. Одоо хэдүүлээ шуунда анимашн хий. Ямар анимашн хийх вэ гэхээр шуун маань үргэлжийн нисэж явах хэвээр өөхөхөөс бусад үед. Тийм учраас нисэж байгаа анимашн хий. Тэхийн тулд assets дотроо animation гэдэг фолдер үүсгэе. За энэ дотор юу үүсгэх вэ гэхээр нэг animator controller. За энэ бол анимашныг контролдог байгаа. Хизээ энэ анимашныг ажиллуулах уу, хизээ зогсоох уу гэдгийг. За эндээ bird animator гэдэг нэр өгчээ. За мөн яг одоо анимашн болохоор new animation гэж хагаад энд bird animation гэдэг нэр өгч. Энэ animation маань шуугаа хөдөлгөн. Энэ bird animator гэдэг маань энэ анимашныг контролдох юм байгаа. За тэгээд шуун дээр очиод хэдүүлээ animator холбоё. За энэ ямар контроллерыг холбох вэ гэхээр bird animator холблоо. За тэгээд хэдүүлээ энэ bird animator руугаа оръё. За хоёр дарангууд ингээ гараад ирж байна. За энэ entry гэж энэ ерөнхийдөө тоглоом эхлэх гэсэн үг. За тэнгуут нэг empty host state үүсгэжээ. За ийшээ бол үргэлж ажиллаж идэг ёстой дефолтоор дутдаг. За тэнгуут энэ bird animation авчраад холбожээ. За энэ холболт хичгэлээ тий. За тэгэхээр шуун маань хизээ нисэх вэ гэхээр ерөнхийдөө бол өөхөөс бусад үед ниснэ. За тэгэхээр ямар ч гэсэн энэ шууг нисэрэ гэдэг тийм нэг хувьсагч хэрэгтэй болно. Тэнгууд parameters гэдэг рүү ороод new boolean утга зарлжээ. Is flying гэд нэрлэжээ. За хэрвээ энэ үнэн байх юм бол энэ анимашн ажиллана. За энд за тэгээд энэ холболтондоо condition-ийн зарлал хийж өгье. За is flying нь үнэн үед бол энэ bird animation ажиллана гэд хийчихлээ. За ингээд шуун дээр очиж жагаад энэ анимашн харъя. За анимашн дээр хоёр дарангууд энэ цог гараад ирж байна. Энийг ийшээ төр зөөгөө тавьчих. За тэгээд texture руугаа оржоод энэ гурван зураг энэ гурван зургийг ээлжлээд байхад ерөнхийдөө шуун маань нисчих байгаа. За тэгвэл bird дээрээ дарж агаад энэ гурыг зөөч. За ингэ зөөгдчихлөө. За энийг зөөч гэсэн учраас энэ доор авчирч агаад ийшээ орж агаад нэг ажиллуулад үзье. За энэ шуун маань арай хурдан хөдлөөд байх шиг байна. Тийм болохоор энэ эдийг жоохон холдуулчихъя. Секунд тутамд өөрчлөгдөд байгааг нь. За 5 секунд тутам болгочихъя. За ингээ харах юм бол юм байна. За тэгээд хэдүүлээ ажиллуулахаа өмнө энэ bird animation чинь ямар үед ажиллах вэ гэхээр is flying true үед ажиллана штэ. За гэхдээ энэ бас нисгээ болох нөхцөл бас хэрэгтэй. За тийм тул энэ дээрээ дахиад холболт хийчихье exit руу. За хизээ энэ болох вэ гэхээр нөхцлөө энэ холбоосон дээрээ зааж өгнө. Is flying худал үед энэ анимашн маань ажиллахаа болно. За тэгээд анимашн дээр очиод нэг дарахаар энд хэрвээ луп хийх бол энийг чеклэх хэрэгтэй хаа. Манайх ч тасралтгүй ажиллах учраас энийг чеклэжээ. За тэгээд хэдүүлээ ажиллуулад үзье.
За ингээд ажиллуулад харангуй шувуу маань нисэж дээ тий. За энэ хурдан удааныг бол та хэд өөрсдөө янзалж чадна. За is flying энэ болохоор анх эхлэхдээ бол үнэнгээр эхэлчлээ тий. За тэгвэл энийг худалдаа болгоод үзье. За тэгвэл шувуу маань нисгээ болчихлоо. Үнэн үед ниснэ. За ингээ болсон. За тэгэхээр хэдүүлээ одоо энэ is flying гэдэг энэ хувьсгчийг үнэн худал болгодог хэсгийг кодон дээрээ бичиж өгье. Bird script руу ороод animator гэдэг хувьсгчийг public-аар зарлая. Тоглоом анх эхлэхэд шувуу маань нисэж байх учраас awake функц дотроо animator-ийнхаа is flying гэдэг хувьсгчид үнэн гэдэг утга өгчээ. Тэгэх юм бол тоглоом эхлэхэд шувуу маань нисэж эхэлнэ гэсэн үг. Ямар үед нисгээ болох уу гэхээр ямар нэг юмтай мөргөлдсөн үед болох учраас on trigger enter функц дотроо is flying утгыг false болгоё. За одоо хэдүүлээ scene руу орцгоё. Саяны зарлж өгсөн bird script-ээр зарлж өгсөн animator-ыг холбоё. За нэг зөвгөд хийчихье. За одоо хамтаа ажиллуулад харъя. За ингээд манай шувуу маань нисэж дээ тий. Одоо бол зөв ажиллаж байна. Тоглоомоо эхлүүлээд үзье. За нисчихлээ. За ингээ өгсөн чинь амарч байсан. Анимашн маань ажиллахаа хэлсэн байна тий. За дахиад тоглоё. За ингээд тоглоом маань туслаа.